What's up? За би амлтанда үрсэнгөө I fucking suck. Уцлаарай. Би гэдэг яг сүүлчийн 3 хоног амар халуурсан л да. Бичлэг гэж бүндэ чадаагүй. Одооцсон мэт жоо манарцсан л юм гэхдээ. Та унсан шүү дээ арайч тэ нэг бичлэг хийя тэх үү. Let's fucking go. Нэдр дэд уусан тийм ээ. За. Ханд за. Хей, ханд уста. Надад нэг ойлгохтой хоол авахгүй нэг талхал байгаа тий. Тэг биш нэдэл. Аа за. Надад нэг санаа төрсөн. За, санаа төрөх нь чаашийн. Энэ болохоор яг PewDiePie Minecraft series-тэй гардаг. Энэ болохоор яадаг вэ гэхээр там руу ороод тэр дотроо ахаад нэг тамийн хаалга нээгээд тэр шиг орчих юм бол би гэрээсээ шал өөр газар гарч ирэх байхгүй юу? Тэгэхээр би ямар нэгэн хэрэгтэй материалтай газар гарч ирэх юм бол тэндээсээ материал аваад ингээд портал дамжаад яваад авах боломжтой гэсэн үг. Тэгэхээр хэд л одоо явж жоохон obsidian аваад тэг юм даа. Аа, тий би бас enchanting table хийх юм байна. За тэрийг би одоо гэлж ороод нэдрэл орохос өмнө хийчихнэ зав. Тэр маш хэрэгтэй. Ингээд ямар нэгэн armor, нум сум, pickaxe, тий сүх, жото мод юу гэдэг. Тэрийг бүгдийг ингээд амар хүчтэй болгох гэсэн. Ямар нэг хийд хийдэ аргаар. Нөгөө хийдний олд ингээд lapis lazuli гэдэг нэг зинхэр юм байсан штэ. Тэрнгүүр чинь enchant гэдэг байна. Тэгээс миний level өндөр гарахтай. Би одоогийн байдлаар 13 level-тэй. Итлээ одоо тэрийг бас хийчих. Итлээ нэг 1 2 3 4 гэдэг ч юм. За нэг 5 авч тэгээ явъя. Аа за, за 10 зоолч. За явъя. Оо шүн болцсон. За. Болцсон унтаад. Тэгээд юу гайна. Инчат дээр плейна. Хоол хэдүүлэнд нь жоох асуудал байна. Би нэтрэл даминд пикакс орж авч орох уу яах вэ? Юрт итгэлтэй биш үнэ. Хүчлээ болно шээ. За, за ямж тач. Юу гайх? Энд чатан тейблэй. Тэг за тэхийн тулд бас нэлээд төвхтэй юм болно аа энэ чинь. Аа, нэг даймонд аа. Тэгээ энэ чатан тейблэй чинь ингээд интерес. What? Enchanting table. Whoa, what the fuck, имя ему? Оо. Номер хэрэгтэй юм байна. Уучлаарай. Ингээд надад хайхны тайм хэрэгтэй. За, за, за. Ингээд. Оо. За enchanting table, please. За. За, тэгэхээр эдрийг одоо хаана тавих вэ гэхээр вэ штэ. What the fuck? Аа, за, ингэж тавьчих тийм. Мама. Тэнд жоох муухай харагдах юм байна да. Гэхдээ зүгээр. Fuck. За. За одоо нэг enchant pick үзв. Дээр чат ингэж тавиад. За pickaxe enchant. За юу гэж байна? Efficiency 1. За яа дээ энэ хийчих л та. Efficiency 1. Энэ одоо эвдрэхгүй л гэсэн үг баг л та. Би сайн мэдхгүй л. За гүр энэ сэлмэн enchant pick надад байна. Knockback sharpness. Аа, за мэдхгүй нэг удаа гаргаж ашиглахгүй. За. Яана хоол байхгүй чиж. За яах вэ? Газ нэдрэл орчих тийм ээ. Дөш.
За, за энэ дээрд орно да. Надаа энэ байгаа хэрэгтэй юм бүгдээ бас тээ. Бас тээ. За, орой. Ингээд. Энэ гисэн дээр хаа. Тэгээд. За, за орой. Эй. Алло? Яа би ямар муухай газар төрсч вэ? Мэн. Фак ёо. Ямар амар газар вэ? Хэ. Яа би ч унц өгөх юм байна да. Оо ингэ ч надад усаа юм биш. Оо найс. What the fuck? Миний усаа ах болчлоо. Фак. Би яаж тоосоо буух юм бэ? Аан цаг байж байгаа. Надад санаа төрчихлээ. Ээ. Аа би өхнө ингэж байгаа. Яг өх би өнөдөр. Тэр яав шүү дээ. What the fuck? What the fuck? Oh my god. Стоп. What the fuck? What the fuck? Oh my god. А тир биш. Fucking ghast. Stop. Ана багчаас муу хорилт юм биш. What the fuck? Hey, hey, hey. Түр гараач. Hey, hey. Please, please, наа бит ингэлтэй. Ууж штэ. Yes. Yes. Okay. За. Нэг юм би бол золттой мэдэн. Зомби пигмэнэрийг зөхөж болохгүй. Тэгээд нэдэрт унтаж болохгүй. Орон дээр тэг юм бол дэлбэрнэ. Зомби пигмэ зөхөх юм бол аир мараа надруу дайрна. Hey man. Чи ямар муухай дуурд юм бэ? What the fuck? Hey, hey. Stop. Чи юу вэ? Магма кьюб. Hey man, you should stop. I am very fucking scared. Stop. Stop. Ой, сонцчихчих би. Hey man, can you stop? Чи болчих тоо. За, орч буцаагаад дүүлж байж байгаа юм болов? Байгаад байна. А, энэ дэр уснаас авъя. Тот усав л да. Энэ урсч байгаа уснаас авч болдгоо юм болов? What the fuck? На тийм байна л да. За, за. А миний шилд. За. Муухай дуурд юм би. Fuck. За битний байж байгаасаа. Please, please битий байж байгаа. Please. За бойли би тэрийг аална. Надаа нум би нумсан мэдээ орж ий заяа. I will fucking murder them. Би нумсан мэдээ. Ната нүмсэн хийх юм бай. Оо fuck god нөө аалц марц наалах хэвээр байна шээ. Эй. Тэ би нүмсэн бол хийж чадах юм байх зөө. Сум ин бэр хийж чадах юм. Боо. Заасан сум ичлээ. За. Тэгээд одоо ната ой ой. Ната сум байгаа. Ната ганц сум байгаа юм байна. Сум хийхин тулд нэг юм сони юмар хийд юм билээ. Боу. Arrow хийхин тулд. Ада flint тэгээ дээрэс нь үд хэрэгтэй. Үд хийхин тулд надад юу авахгүй шүү дээ. Дахиад авахгүй. За боли хийлээ зүгээр. Шууд яг саний портлыгаа хажууд. Шинэ портл хийчих. Тэгэх юм бол хэдлээ тийм ой мод гарч ирэх магадaltaа авахгүй юу? Тэгэх юм бол ойтер чи мэдээж дахиад махаа байжлаа шүү дээ. Mist Caves, Mist Chicken. За зөв шууд хажууд нөгөө нэг юу байна шүү. Чинийгээ дэч. За, за. Эй, please snap it out. Ми апситаны ивлээ хийчих үү те. Жого нуухч юм аа. Оо, би рэмшлэг тоосон байсан гэчихлээ. Им портл эн чи ярьчих. Эй, эй. Ийш чин дөрөв явд юм байна. 1 2 Аа, но. Но чи миний оо. Эй, эй. Синсэ минь апстэн ивлээ хийсэн те. Иний минь яг миний апстэн ивлээ. Яг тийм синсэ яг миний апстэн ивлээ. Oh my god, GG.
Ой. Битээлтэй. Ам хэцүү юм бэ? No, what the fuck? Hey. Oh my god, bro. Yeah, oh yo, what the fuck? What the fuck? No, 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 no. Сабай, за би ямар ч үхэх юм байна заа. Үхэх юм би бол үхчих. Please, please, let me go. No, I'm dead. I am dead. Сабай чи. Fuck, that's bad. That's fucking bad. That's fucking bad. That's fucking bad. That's fucking bad. Би ямар ч бүх айт нууч устгасан юм гэл заав. No, me diamond pickaxe. Please, байж байгаасаа, байж байгаасаа. Би тий доош боцоод яах хэвтэй юм бэ? Дээш гарах юм да. Аа, нэтэр түрхэр юм бай. Оо, yes, yes. Yes, миний diamond pickaxe байна уу? Yes, байна, байна, байна. Шуу ин доош юм унсна уу? Yes, дүндөө унтсан биш үү? Яа. Яа. Motherfuckers. Hey, гэдэг. Дугаа. Аа. Энэ орилуул тэгэл муу юм бол шүү дээ. Битээ орилчихсан. Битээ, битээ. Миний хамт нөгөө апсет я. What the fuck би хаан гадруу? Юу вэ? Энэ шал өөр портал шүү дээ. Устчихаар өгсөн. No, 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 no. Йоо, йоо. Йоо, йоо. Оо. Болли би дамын пикакс явж хадгалтлаа. Fuck this. Би хаагаад? What the fuck? Аа за за одоо олч. За би энэ пикаксыг шийчих зөө. Тэгээд үүн өнтэй хийх чухал юм байхгүй шүү дээ. За за. Нэг шин төмөр пикакс хийчихдэггүй бол бас тийм ээ. За за. За одоо ч нэг амар бол төмөр байгаа юм шүү дээ. Кичих. За за. За амтач гарч юу аа. Нөгөө нэг харавдаг гараад байгаа болж байгаа. Тэд нар ч сум өгөөд. Тэшэрэ сумтай хам бол надад нум сум байгаа биш. Би тэдний хараа алж явахгүй. Тэний ядрагад өрлөд байгаа том дөрүлж юм нэр. Тэд чи гур хараал хүчтэй юм биш л шүү дээ. За. Hey. Оо скелетонуд байна уу? Байна уу? За за. Come here, bitch. Сух. Hey. Яа, энэ хаалц яа тэрдүү дайраад байгаа юм бэ? Гүр гараа. Ой. Ой, ой, ой. Ой, зүгээр гараа. Ой, чи яага энийг харагдаж байгаа. Хей. За. Оо, чит гин амсах юм. Оо, бо хоёр зөвчтэй гинэ. За би юу авсан нь? What the fuck би амар. Оо nice би бүр 5 сум авчиж. Эдрийг авчлахгүй юм байна та. Ба. За бүр дахиад жоо наалья. Хөхгүй чи үлдэт нэр чи. Ол байна. Ой. За энэ чинь л واخгүй юу да. Hey, jackpot. Эдэр өөрсдөө галаадах юм. За ийсэн сум хангалттай байлгүй дээ. За явах уу? It's fucking funny. Don't. За. За хангалттай талхмаалт надад бол байгаа юм байна. За одоо билэн аална. За онохгүй тэнэгдэх үү дээ. Hey, bitch. Boom. Oh, wow, fuck. Уу! Fuck, би онохгүй. Айц нуу. Дэгт юм уу суг мэдөө. Итэр одоо юу юм бэ? Одоо энэ портал ам хаш аваач бол. Буцаа гэрэн тийч аваач бол. Энд доор дахиад нэг портал байна шин. Би хаана ирэх юм бол? Аа, за яг энэ чи ярьж байна. За бид бол гэрд байгаа явдаг хоёр порталтай олцож байгаа юм байна. За ойлгосон. Гэрлэг авто хоёр порталтай. За. Энийг гүцээ. Гэт. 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 Зүг бистэй.
Тэг 2 3 4 тий. 2 3. Хэд нэг нэг. What the fuck? Юу вэ? Эндээ шил явсан бэ? 1 2 3 4. 1 2 3 4. Йе. Биш үү штэ? What the fuck, bro? Яга би муу юм бэ Minecraft дээр. Bro, I'm so bad. Ой, сано. Алло. За, унж өгөхгүй тулд би ингэсэн байгаа. За, за. За, энэ ингээд. За, за одоо. Юугаа? Obsidian. Obsidian аа, ингээд, ингээд, ингээд. Ингээд, за, ингээд болно шүү. Shut the. Hey bitch, би нөө сумтай шүү. Оо! Fuck. Oh my god. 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 Hey. Why you do that to me, bro? Ah! Yes, I fucking hit him. Oi. Bitch. Oh no. Fuck. Kill him. Анахгүй байна. Дүш. Оо, fuck you. Окей, за за. За, ёо, намас ингээ унгаа ицсэн юм шиг гэж юм чи. Миний портал зэвдлээ ицсэн байна. За. Ой. Аа, за энэ чинь сайн миний барьсан портал шүү дээ. За, энэ шорж үзв. Хил хаан төрхөөл. Би өөстө трийг юусоо таамагшдаг байна. Ба. Воо хаан төрчихөө. Агуут төрчихлөө шүү, тэ? Ийм л шууд их. За, яг хоёрын юм жоохон ухаж үзэх юм уу? Ни битүүлчихдэг үү? Хей, битэр. Ай. Юу ээ? Хаан уу наа? Ва. Оо. What the fuck? Хаан өдрөө? Миний луужин байгаа хэвээр байгаа юм байна. What? Хол барих хэвээр юм болов би портлоо? А? Яагаад ингэж байгаа юм бэ? What, bro? What the fuck? Тийм байна л да, би портал бүр амар холдчихэж барихгүй бол. Fuck. Яг чи би одоо тийм ой модох гэдэг зүрхгүй би хоол болж чадахгүй шүү дээ. Би яаж ч одоо шинэ порт барих хэрэгтэй. Бүр холдож байгаа. Тэгэхээр тэр гаст мастер би алцгаад бэлэн л авахгүй болохгүй юм да. За одоо унц зэрчит портал руу босч ороод тэндээс 12 obsidian буцааж diamond pickaxe-аа аваад буцаж ирж diamond pickaxe-аа орхичоод тэгээд бүр холдож байгаад юу ана. Шинэ дээр. Fuck. Чи цаашаа унчихдаггүй. Бити энэ чинь ойрлоод байна. Баяр та. Тин. Диш. Хиха. За энийг эвдлээ да. Fuck, bro. No! Би нэг апсид унахчлаа. Эй, би буцаж апсид авч болох болов. Oh my god. Заа тэрлээ. Чи блейд биш шүү дээ. Хоо. Тэдрийг очиж алах уу? Блейд чи яадаг вэ гэхээр хэдлээ энэс ал. Ой. Hey, өгчгүй сте. Please don't tell me I die. Don't tell me I die. Please, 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 please. Oh my god, би өгчч. Оо, оо.
Окей. Юу вэ? Энэ надаа энэ газар надаа амар тийм зохион байгуулалттай баригдсан газар шиг харагдаад байна энэ надаа. Би солиорч уу? Хэ? Та тийм дарагдаад байна да. Ийс цуу хийчих шиг байна. Йо цуу нэрч. Би цууунд амар дуртай. Уус бич ир хүн мэдээс цууунд дуртай. Тэгэхдээ миний хамгийн дуртай бол гоё бислэгтэй яг гоётай л спагеттинд би амар дуртай. Тэр хаолнд дуртай, пиццанд дуртай, бургер дуртай. Өөхөж чаддаг. Нэрш би өөхөж чаддаг. Жижиг сажи өөхөж чилдэ бүр том том өөх. Цууунд өмдөө сүүл хийх амар дург. I'm fucking sorry би чаддгүй ма. Энэ тоосоо шүү дээ. Би нөгөө юуг нь олчихв? Нэтрийн хот гэдэг тэрийг нь олчихв. Тамийн хот гэж би яриадсан да. Олоход амар хоор өгдөг гэсэн шүү дээ. Би нэр олчихсог боллоо. Ха? Хой ми цус бүр амар юу шүү дээ. Би хөвгч юм шүү дээ. Ее, надад ууш идэх юм алга. За боли, би ууч идэх юм авлаа. Боли. Томс, томс лоон. Томс лоон, томс лоон, томс лоон, томс лоон. За, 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 тус турс. За, энийг дуусан гууд нь гэрл руу яваад. Тус турс юм чинь тэр темпл руу орж судалнаа. Yes, темпл олцсон, bro. За унаад хүчгүй л хийж энэ. Во. Yes, okay. За. За лав мөн урсаад ирэхгүй үстэй. Битний аав тийж айлгаар гууж байна. And the site надад хэрэгтэй сайн татдах юм яа гэж юм. Аа, миний нөгөө юу аа нуна? Аа, энийг энд ич. Тэгвэл аа. Аа. Аан за. За, за. A terrible fortress. Yes, би юу хот олцсон юм байна. Hey. Юу юм бэ? Сай нэг хар өнгийн скелетон байсан уу? Woah, what the fuck are you? Oh my god. Юу вэ? What is that? Hey, чи юу юм? Аа, чи гаццсан. Энэ юу юм бэ? Саних юу юм бэ? Таашд я сэтэр шим дуурац юм аа. Оо my god bro. Йоо пипер ямар гой газар гадарч ирсэн бэ? Йоо holy shit. Эй та хойлсан яа да. За зүудлаад л. Йоо. Йоо what the fuck кимбл. Эй ямар том юм бэ? Оо энэ ч дуусна юм уу? Оо! Эй! Эй! No, я зөгчлөө. What the fuck in яадин? Wither гэнэ үү? What the fuck? Яа. Ой, та нар намайг яахчих үстэй. За, за баярлаа. Йоо, энэ ямар том язар вэ? За би босчих замаа олно гэж найд та. Газар таа инж доош явахаар юу ядсан бол? Эй. Хоох, энэ газар оо. Оо, энэ юм яаж авдим уу? Энэ юм яаж авдим? Оо. Эн сүүл сайн гэсэн надад энэ дээр яг удаа явд юм аа. Аха. Эй, надад энэ нэг юм хэрэгтэй сайн татах юм. Эн. За. Би нэг авчи. Баярлаа. Яа нэ мисэлм өвдөрл. За иш ингэ. My. Энд дээр нэг л болохгүй юм байх шиг байна. За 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 буцаа шүү.
Та нар тэтгэ харахгүй байна уу? Би жоохон юм юм тавьчихв. Оо, тэнд чи chest байна. Hello. Үн чи бас chest шүү дээ. Зан ман гарахгүй. Зан манны юм байд шүү дээ. Хоо. Hey, за хит юм та юу болж байгаа юм бэ? Мөр унж болох юм байна. За би энийг юм арчиж яах вэ? Уус би хангалттай армарт. Эй, чи зүндөө шийсв юм шүү. Нэг стаклж үлдэн юм болдгүй л юм. Яас их чист болж байна лээ. За иш ингэ гарчиж байгаа юм тийм үү? Энэ бол энийг битүүлч ингээд. Сайн санаарай иш битүүшүү. Нүгүүний хар юм чи дуугарч байна иш битүүшүү. За, за одоо би хайж иш явахгүй. Тэгэхээр төөрөх маглаарай багс. Яс энэ цаа нахны честэсэн да тий. Гүнэтэ баах л гүйдэх юм би яд ингэж яа. За иши битүүн байна. Иши битүүлч. Ише битүү. За. Яа ямар амар том газар вэ чи? За би тэндээс бууж ирсэн санаж байна. За тэгэхээр энэ аваа жоохон судал өгөх үү. Эй, хачаст. Оо. Алт хийлээ. Алтан пикакс хийж болох юм байна одоо. Хөө, хайх юм ховордож шүү. За энийг юм арч явах дээ. За. Оо, хачаст. Алт. За үүнээс цааш газар үгүй. Би яа чингэ сан ширээ таа мэдэхгүй байл та. За ингээ битүү. За. Тэр чи би ухцсан? Юу дуурай наа. А энэ ухаагүй юм шиг. Энэ надад яа чи хэрэгтэй юм санагдаад байгаа маа. Би бүгдийг авчих юм таач. За нөгөө плейс дуурж гин. Хит энийг алах хэрэгтэй. Хаан плейс дуурад байна. Хүүе. Хоо энэ том газар ч юм байлаар том газар шүү дээ. What the fuck bro? Эй сану. Амбит алгарай. За тий дэш аваад өгөх. What the? Чи чи юу жамбай? Йоо таарч хашна уу? Энэс өөрөө бодоод миний бамаад ойнгоо да өөрөө онцлоо. Bye bitch. Чи наашир. Оо, ничи плейз юм, ничи плейз юм, ничи плейз юм, плейз юм. Тэрийг алаш, тэрийг алаш. Тэрийг алж нэг юм шар юу авах хэрэгтэй. Аа, нэг юм шар утас, утас гэнэ нэг юм сава шиг юм өгд юм аа. Аа, за, за. Ничи байх хэрэгтэй доо. Оо, чи хойлоо байна. Яах вэ? No, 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 no. What the fuck? Чи ямар амир юм бэ? Харуулж болох юм болов? Нааша гадралтай. Ө. Ми сум дуслаа. Ө, хитрийг алдсан. Ми сум дуссан уу? Ед гисэн. За за. Fuck Rambo style. Wow! Ө. Яа, өнгөчлөө. Fuck, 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 fuck. Don't you dare hit me. Yes, алдсан. Yes, place руу давчлаа. Тэрний гартаа. Ой, нисти юм штт. Сайн уу? Бум! Бум! Спотер л тачи. Хэт. Аа! Аа! Fuck yeah. Жахэт өн на би үсчихлээ юм айт. Нийт алдсан байх таада. Аха, энэ аим хэрэгтэй дүр. Brewing stand гэд нэг юм. Би дүнгэс обсидиан тавьчих юм. Юм барих гэж байгаа юм би тэгтээ. Ой, энэ ингээд цохоогд. Оо! Цохоогд тол дайрд юм гэсэн надаа дайрчлаа штт. Хойло өдөртөө таа. Аа, пойлгоч хийсэн үү? Оо, энэ чи бүр бүр тавуулаа байна шүү дээ. На, ай, yes. Оо, энэ чи спамнер байгаа юм бах та. Тийм ээ, тийм байна, юу ээ? Спамнер гэдэг чинь юмыг төрүүлдэг. Аа, no, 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 no,
Спамер нь араас нь чи араас нь чи би зүгтлээ баяртай баяртай. I have no business here. Баяртай. Тэр чан спаунер гэдэг юм байгаа юм байна. Тэр нь яа дээ ихлээр Оо ноо надад нуусан байхгүй. Надад нуусан байхгүй. Би тэрийг жаалж таа. Шэ. Та нар ийм олоос буудаад байгаа юм уу надруу? Би одоо гэр яаж болох юм мэдэхгүй байна. За, хитлээ яаж тэр дээр л нэг спаунер шиг юм байна да. Спаунер дээр юмыг төрүүлдэг байхгүй нэг юм хайрцан дотор. Оо, what the fuck? Намаг онцлоо тэр дээр цаанаас. За, миний сүлж бол. За, let's go. Яа, чи ямар мэрэгэн улгаач вэ? What the? За, болио болио, тийш дараа л ир. За. Тэ энэ дэс ирсэн юм даах юм. Тэ. За, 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 болио болио, яви зүгээр, хари. What? Оо, чи шулан биш. What the fuck? Би өөртөө гүйж чадгаа боллоо, please. Стоп. Аа, за, за, надад санаа байна шүү дээ. Надад юу байгаа юм шүү дээ? Яс байгаа юм шүү дээ. Мөн яс чи хурдан ургуулдаа шүү дээ. Тэрийг би төмсөн дээр хийчихлээ. Тэгвэл миний төмс хурдан ургаа би хоолтой юм шүү дээ. Big brain. За, унт цэрэг. За. За, ингээд жоох ийш явна. Би ардаа зам үлдээсэн байгаа. За за. А, don't do that. Don't do that. Yes. Hey, stop. Байлаа юм чи битээ ойлоод байл та. Stop юм бай. Чи намайг хайчих тийх үү? Би single. Stop. I am single. Don't mess with me. Чи яг нэг мо бодр мо бэнт. Хата сум алгач чи тэнд баярлцгаа. Би нох. Баярта, you fuck. Ой, чи хайлаа бодоо мөнгүй сте. Жон холтноо, хэдэл жон холт. Чиш байл шүү. Яг ин юу гараад замаа үлдээгээд байгаа юм даа өөртөө. Замаа санахгүй бол өөрөө хараад санаж магадгүй бодоод бамбраараа би өөртөө зай үлдээгээд явсан зам энэ шүү гэж би тэгээд байгаа байхгүй юу? Бити намайг юм барьж хад араас бууд таа унд лавр унах чараа. What? Oh, fuck! Тэ? За, за. Нуу муу хараг чиглэлээ л даа. Оо. За, за, өлтэй газар төрөөс гэж найд та. Битэх гээж төрчихсөн, битэх гээж төрчихсөн. Би амар хол юусэн штэ. Please? Please? Yes, shadow host төстө тэнд чи хүмүүс байх шиг байна. Нисэн цүлэн дээр амьддаг хүмүүс байна. За би бүгдийн ална. Би үсч хүлээ. What the fuck is that? Хойлсон цүлний харвдаг хүмүүс үү? Хойлсны зомби юм бид юм. Okay, you suck. Баг мууж байгаа байна. Эй, ух дээ. What? Чи тэ намайг хаяа өчж байгаа мó? Are you fucking kidding me? Үгүй чи, what the fuck? Oh no, би юу? Интро л гэдэг нь кактус л байна. Кактус л би авах.
Таар ч гэсэн намайг зөвхөн мэдээж намайг үздэг нь болохгүй шүү дээ. Мэдээж бусад тийм оо гримик сүрхийн хинч байдаг үү тийм Монгол хамт YouTube-ыг над шиг ингэж нэдер дотор орж ягод бүр холж байгаа дахиад шинэ портал бариад тэнгээр өөр газар руу очиж явж болдог гэдэг юм мэддэг байх юм бол хийлж өгөөрэй. Тэд нар бас ямар нэгэн байдлаар гоё юм олчих юм билүү. Тэдний гүздэг бол комент дээр нь хэлээрэй. Конс YouTube-ор ингэж ийсэн шүү. Бид бай дөрөө тэгсэн. Таацсан тэгээ үзээрэй гэж тэр хүмүүстэй хэлээрэй. За. За, цэдлийн айл өнөдөр нэлээд амжилттай. Хөксний их тооцвол тэгээд өнөдөр гоё явсан. За, тэгэхээр 2 оны дараа мэдээж бичлэг орно. Гэж найдаа би яхаа өвдчихгүй бол. Йоо, за. За, би бүр нэлээд удаан тоглочихлоо. Бараг 2 цаг тоглочих болдог шүү. За, бичлэгээ дуусгаа.